Эх орныхоо сүлдэн хойморд орших их эрдэмтэн мэргэдийн өлгийн нутаг сурнагийн шугуй ганхуулсан цэцэрлэг дуутын уулс сувдан хэлхээ уралдуулсан идэр чулуутын гол дагшийн үнэр анхилуулсан гурван хужиртын хөндөй далан долгион уралдуулсан дөрөө нуурын мандал сүргийн манлай багшраасан хонгоржийн талын адуучид сүүн далай цалгиулсан хужиртын хөндийн үхэрчид агийн зоон айгуулсан таван толгойн хоньчид амтат идээгээ бялхуулсан идэр чулуутын төлчөд. Архангай аймгийн цэцэрлэг сум үүсгэн байгуулагдсны түүхэд 100 жилийн оюун баяр наадам. 2026 оны 7 дугаар сарын 18, 19-ны өдрүүдэд ёслол төгөлдөр болно. Монгол улс дэлхийн өнцөг булан бүрт 408 завхис ажиллаж амьдарч байгаа нийт цэцэрлэгчүүдэд түүхэд 100 жилийн оюун мэндчилгээ дэвшүүлж сумынхаа ойд хүрэлцэн ирж сайхан наадахын заллага айлтгая.